Хуриман дээр хамаатны настангууд таарчхаал чи дараа нь шүү гэж чичлээд байх юм. Би тэд нартай оршуулган дээр таарчхаал та дараа нь шүү гэдэг байвал ямар байх юм те? Тэр хоёр шувуу юу хийгээд байна? Үнсэлцэж л байна. Яад хоёулаа ч гэсэн тэгж болохгүй гэж. Хөө би модон дээр авирч чадахгүй. Үгүй авирсан ч гэсэн хоёуланг маань тэр мөчирт эглэхгүй шүү дээ. Гомо, архичин, тамхичин гурав хамт явж байв гэнэ. Гэнэт бурхан гарч ирээд за та нар дахиж архидаж тамхидаж гомодох юм бол би та нарыг орчлонгоос авч явна шүү гэж гэнэ. За архичин архиа уусургаад бурханы оронд очиж гэнэ. Харин өнөөг тамхичин Гомо хоёр хамт явж байтал зам дээр нэг тамхины иш хэвтэж байж. Гомо: Хэрвээ чи тамхины ишийг авах гал тунгаах юм бол хоёулаа будаа штэ.